Guys, за би дахиад инэрлтэйгээ байж байна. Нөгөө prank call гэдэг бичлэг хийх гэж байж байна. За одоо миний ээлж үү? Миний ээлж. А чи хэлээ хайчлаа. Чанкампон. За за хаа. Чи Би их хурцчих л. үгүй ялагдсан л. За мэ. За Мишель гэдэг хүн рүү залгах тийм. За дуудчихна. За. Одоо юу гэж хэлэх юм бол уцаар тоглосон. Юу гэж хэлэх вэ? Оо, За авсангүй. За авсангүй. За одоо чимээг гэдэг найз руу залгана. Сүүлийн шинээрээ хоёр удаа залгасан. Гэтэ аваагүй. Бичлэг эхлэхээс өмнө хэлэх гэж хэлэх гээд нэ тэгээд авахгүйсэн. Мобигийн дугаараас нь болохоор за чи тавдал чи фрэнклтэй юм шүү дээ. За За эхлээд би нэг хүнтэй ирчихсэн. Би эхэлчих зүйдэг. За. Хаашаа заавдан гарах юм уу? За жан цогдолч энд шмэ. За эхлээд нэг залгацсан шүү. Чиний хэлчихсэн шүү. Окей. Агуу дээрсэн. Би жоо иччихээн. Гэтэ ингээ миний хажууд ингэ дэлгэх. Бэнэ бэнэ бэнэ. Бэнэ. Бүр амгад шууд тасалж ш. Тэгээд тэгээд залгаад үз. Одоо би нэг удаас хоёр удаа залгаж. Хоёрын хоёр. Дуудаж. Таслаад байна надад. Онда далгаар нараад За дэмий. Амгуур залгаж. Амингууд би амингуудтай би найз биш дээ. Энэ дээр үү? Энэ энд яг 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 найз болоогүй. Цогцол их чадахгүй байна. За одоо миний ээлжил биш байна. Манай найз манай найз. Нав хүн болчих нь. Ав хүн ховордоод ишөө манайхаа. За одоо дахиад энэ л инка гэсэн нэг хүүхэд байгаа. Тэрийг одоо инка ч үлээ. А энэ. За түрүүн залах гээд дадалтай байна гэсэн байсан. За одоо юу гэж хэлэх? Чи юу? Би за. Бэнэ. Бэнэ үү яасан? Анда би чам нэг юм хэлэх үү? За. Юу? Инэрлээ. За. Инка. Би чам ингээ нэг юм хэлье заяа. За. Одоо чи хинт ч хэлэхгүй штэ. Чи хинт ч хэлэхгүй штэ андаа. За, одоо би яг хэллээ штэ. За, манай ингээд анаад байхгүй юу? Энэ Аха. Тэгээд найз залуухийн зургийг харуулсан юм. Одоо 10 настай байхгүй юу? Би бас 10 настай шүү дээ. Тэгэхээр би одоо 9 настай нэг насаар ах их ч юм байхгүй юу? Тэгээд найз залуугаа харуулсан юм. Тэгээд тэгээ би тэрэнд нь дурлалаа яах вэ? Тий амар сайн юм. Одоо бүр царайнаас нь бүр айгүй гоё. Зургаа зүгээр хайлт харуулал тэгснээ чи харсан бол болоо гэж шууд устгацгаахгүй юу? Тэгээд одоо шүү дээ би ингээд сайн тусахгүй юу? Тэгээд тэр хүн одоо инэрлэгчийн ингээ манай анагийн маань би шүү дээ ингээд найз залуу ингээ миний пэс хаягийг авчихгүй юу? Тэнгүүтээ над руу юм бичиж ах юм яах вэ? Харин за энэ нэмлээ энэ prank байсан шүү. Тийм, би ингээд Анатагаа хамт сууж prank call гэдэг бичлэгэн дээр чи амжилттай prank тлаа. За за манай бичлэгт сайн уу гэж хэлээрэй. Oh my god. Prank байсан шүү. За уучлаарай гэдэг чихэстэн маань уурлцсан байх. За за эхний хүн маань бол prank туллаа. За за би Мишель ихч үзүүлэхгүй. Эч. Догийг шийдэх үү? Байхгүй. Улчаас руу за цацлмаар залгач. Цацлмаа. За одоо хараа байна. За за окей окей. За энэ маань prank байсан юм аа. За одоо энэ авахгүй л би тань хүн байгаа. Ач юм уу талах. Миний найз хатгаар гэж авсан. Авахгүй. Талаар гэж. Тэ тэ тэ. За Мишель юм. Мишель. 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 Гэлбат энэ. Мишель гэж хаан болоо да. Би уйлж юмс гарч. Хаалт. Яг чи уйлж байгаа юм шиг ингээл эхлүүлээ. Яаж ч гэсэн чинь. Юу н одоо би таныг өнөөдөр за одоо би за хайж болоо. Зэнкэ по. Хоцсон гэх юм уу? Хоцсон юм ш. Аа тий одоо би юу те? Уучлаарай бидтэй. Энэ харцсан. За одоо манай үүр цайх гэдэг ч манай авах нүггүй юу? Харцгаая. За би бол хичээлийн холбоотой юм ярина. Авах нүггүй юу? Харцгаая. Их за манай ингээд нэг манай ингээд нэг хичээл за нэг юм байна. За за авах шинжгүй байна. Зүгээр гэсэн байна. Бичлэг хийсэн юм уу гэсэн байна. Тэгээ энэ voice нь бичлэг хийсэн. Тэгээ би ингээ voice явуулчих заяа манайхаа. Тэгээ би бичлэг хийсэн байгаа. Тэгээ би prank call гэдэг бичлэг хийсэн аахгүй юу? Тэгээ чи би одоо чам руу ярих болоод тэгээ рандомаар чамайг сонгоцсохгүй юу? Тэгээ чам руу ярих болсон. Тэгээд чам руу яриад манай их чажнаас яг prank дах вэ гэдгээ хэлсэн. Тэгээд ер нь бол prank л байсан шүү. Уучлаарай. Уучлаарай гэд. Болтон баа. Ер нь бол тийм. За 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 за. Ер нь бол тийм шүү зөө. Би энэ ихчтэйгээ ер нь хаяад хамтаа бичлэг хийдэг юм. Тэгээд YouTube хийдэг ихчтэйгээ гоё. Ингээд prank хийсэн шүү. За одоо чи нэ. За одоо чи мөрөгцөн залгана. Мөн л бол. Долооны тэнтэй чамтай виз юм. Үгүй. Байт юм да. Байж л та. Харцдсан юм да. Энэ биш үү? Залгалаа шүү дээ. Би яаж мэдтий? Чи найз болсон юм уу? Найз болсон. Залгаад юм юм уу чи. Энд юу н ярих найз болсон юм уу? Юу. Чи миний нэг таньдаг хүнийг пранктчих юм уу? За тэгээ. Тийм. Манай эрэгтэй найз байгаа шүү. Аяа. Манай хөрш маань А за. залгаад үзье гэж. Авахгүй бистэ шүү. Оо хараал хэлчихлээ ёо. Эд юу shit. Одоо яна яна. Та бүр пранк л тэр бүр дийлжгүй тэр ханы бич. Үнэл цогцол гээд энэнийг чинь асуухгүй юу? Тэгсэн чинь харин яадаг ш тарин тасалчдаг ш. Яагаад юм бэ? Part 2 дээр энэний ярих хүнийг оруулъя заяа. Тийм болохоор одоохондоо ингээд ингээд бичлэгээ зогсоочих. Ингээд ингээд бичлэгээ ер нь дуусгачих. Өндөрлөчий. Тийм тэгээд ер нь subscribe, com, like. Заяа. Окей. Биднийг үзэж байгаа хүмүүстээ баярлалаа. Одоо бид хоёрыг тоглон сууж үзсэн бол гоё баярлалаа. Тийм. За за. За за Дараагийн баярлалаа. Дараагийн бичлэг хүртлээ түр баяртай.